За, манайхаа өнөөдрийн бичлэгээр одоо би та нарт одоо би ингээд заяа та нарт заяа харин үзэж болохоор subscribe дараарай гэсэн байгаа. Тэгэхээр тэр миний хүмүүс нар ганцхан удаа subscribe дараад өгөөрэй гуйж байна. За, ингээд бичлэгтээ орцгооё. За, ингээд хэдүүлээ ингээд хүмүүсийг дүрээ арай л жоохон хавас. За, энэ охин бол гайгүй. Гэхдээ аймар байцгаана уу? 5800 Их удлаа. Жоохон мангар юм байна. Я одоо би ингээ Minecraft. Гэхдээ та нар битгий үзээрэй энэ нэг мангар юмыг. Гэхдээ мангарч үтгэх та нарын энэ л хүсэл дээр л би юм л та. Хай, юу байна гэж ийм бичлэг хийдэг хүн байд юм уу? Воп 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 гэж. За, тэгээд харъя. За, харцгаая. 47 к гэнэ. Пөө, юу вэ? Мяхыг та нар үздэг байхаа. Та нар гуйж штэ. Та нар өөр сабаа дарчих. Тэгтэл миний сэтгэл санаа гоё болоод байгаа байхгүй. Хар даа. Энийг би 33 сабтай байсан байхгүй өчигдөр. Тэгсэн чинь нэг хүн заяа над дээр ингээд энэ миний за манайхаа 50 sub руу live хийж болно шүү. Тэгэхээр 17 sub ингээд дараад өгөөрэй гэсэн чинь нэг хүүхэд ингээд над дээр ингээд sub дараад өгсөн. Тэгэхээр та нар энэ нүгэрчиг бай за их шударга байгаарай. За, үзэцгээе зааж байгаарай. Одоо та нар үү шүү дээ. Одоо энийг мэдэх үү? Энэ баатрыг хэн гэдэг вэ? За, та нар энийг таагаарай. Энэ юу гэж байна? Комментэн дээр бичээрэй. За. За, жагаар сувда. За, жагаар. Та нар заяа юу л мобайл дээр шинэ баатар гаргаж байгаа мэдэж гэнэ үү? Тэгээд мобайл дээр шинэ баатар гаргаж байгаа, бас шинэ event гаргаж байгаа. Нарутогийн нөгөө event. Мадара задара дэлхийн хэцүү. Та нар энийг үздэггүй энэ ахыг. За жагараа би энийг хараа. Яг энэ ахыг. Би дан энэ одоо юу вэ? Энэ одоо юу вэ? Одоо чи та нар. Энийг яг энийг тэр одоо юу од вэ гэж. А чи мингл одоо энэ одоо юу вэ? Skill гэсэн чинь бүр emotion тэгээд ультан ганцхан биш хэцүү бүр. За, тэгээд манайх сабаал дараад өгч. Та нар саяхан 50 sub биш үү? Тэгээ би заяа одоо би энэ дээр чи одоо энэ нэмэлт дээр дараа шууд ингээд шууд live эхлүүлж бичээс. Одоо шууд гэж байгаа. Одоо энэ ингээд үргэлжлүүлэх хандалтыг энэ одоо шууд гэдэг нь одоо шууд live хийхийг хэлж байгаа. Тэгэхээр одоо энийг хардаа мобайл өгөгдөл мэдэгдлүүд нээх. За, нээх гэдэг дээр дарчихъя. За, тэгээ шууд би ингээд та нарт ингээд live хийе. Live-аар яриа та нар ингээд шууд над дээр ингээд хандалтыг зөвшөөрөх мөвшөөрөх гээл над дээр юм гарч ирдэг байхгүй. Өмнө нь би та нараар өөр утсаар үнэл хийж болно л. Өөр утсаар ч гэж дээ. Эм оо за энэ бүр юу ч бичиж чаддаггүй биш дээ хүрч. Наах хоёр гинэ. Энийг ярьдаа. Эмээл тоглоо гэж. Эмээл. Эмээл яриад штэ. Морины эмээл. Бараг эл үсгийг авч эмээ болох юм биш. Эмээл болох. Тамаж кола гэм гэнэ. Пүү! Энэ ямар ах вэ? Агуу тамуу сөхөрч. Ее! Ее! Жонсог гараад лов дараад барьж. Энэ наана ч гэхдээ хөгжчүүл аймар юм билээ шүү дээ. Өө нанд бүр 30 40 өгсөн шүү дээ. Москва бүр тоглож байгаа. Гайт юм билээ шүү дээ. За манайхаа та нар зөө энийг хараа. За би та нарт харуулна, зөө зөө энд сайн бат. Энэ байгаа да. Агуу энэ биш. Hey, quiz lovers! Welcome back to Quiz Loop. За энэ байна. Та нар энийг хараад гайхшиж байгаа. Энэ мобайлын зөө хамгийн жоохон гэж байгаа. За Java хамгийн бага нь Mobile Legends, Чанга энэ гайгүй Попол Хайли 8-тай Ливия 19-тэй Жэгэ 14-тэй Харит 15-тай Вава 16, Флорин 16, Навария 16, Жой энэ Жой гэдэг юм л да монголоор Жой гэдэг чи 17 настай, Руби 17 настай, Мелиса 16 настай, Матилд 17 настай, Лайла 17 настай. Гэхдээ та нар энийг гайхсан. Энэ Матилд гэж 21 настай юм. Метрикс 18, Рин 18, Дайрат 17, Жилийн 19, Пүү Жилийн чихт оюутан болсон юм биш. Гүсшин 19. Пүү буруу наач 19 биш. Энэ 23 мөр гэж бодсон. Гүнэр би энэ чинь 22 гэж бодсон. Алиса чи энэ 25 26 гэж бодсон. Эсми би энэ чинь хөгшин 38 гэж бодсон шүү дээ. Ааман энэ ааман нэг их хөгшин 41 гэж бодсон шүү дээ. Кагура Кагура би 18 гэж бодсон. Фри Fresh гэдэг юм да. Яг одоо та нар өөрсдөө харж болно. Тэгээ бүр та нар солиотой хэсгийг харуулъя. Энийг хар 100 хэдэн настай. Мия бүр аймар хөгшин байгаа. Би нэг үл 23 3 гэж бодсон. Бид нар чи 300 Юу вэ? Аймар алдаад. Манай за тэгээ нэг жоохон юм үзчихье да. Та нар гуйж штэ нэг хэдхэн sub дараад өчтөхүү манайхаа. Тэгээ би та нараар заяа блок сүртэр хэдэн level мевелтийг харуулж болно. Эсвэл блок хийж болно. Хоёр зүтгэж хожигдсон. Тэгээ бичлэг үзчихэж болно. Тоглоом тоглож болно. Янз янз юм биш үү? Орой надад арай. За, өнөөдрийн бичлэг энэ хүрээд дууслаа. Харин sub болон subscribe болон like товчоо дараа share хийгээд намайг дэмжээрэй гуйж байна. Ингээ би юу лээ. Жоохон гэмтэл авдаг sub болохоор. За, тэгээд өнөөдрийн бичлэгийг үзсэн та хэдэд баярлалаа. Энэ хүртэл үзсэн та хэдэд баярлалаа.